За, энэ удаагийн номын баяр яг уу би анх удаа л энд асар авч сууж байна л даа. Өмнө нь ерөөсөө сууж байгаагүй. Зүгээр ном авах гэж бол ирдэг байсан. Ном сонирхож ирдэг байсан. За, энэ удаагийн онцлог бол би өөрийгөө л одоо энд сууснаараа бас одоо олон юм ойлгож мэдэж авч байна. Номын баярынхаа бас мэдээгүй байсан юмнуудыг мэдэж авч байна гэж бодож байна. Тэгээд яг Мөнхтэнгэрийн хүүхэлд гэдэг энэ анхныхаа романыг гаргасан учраас бас олон нийтэд мэдүүлье. Бас хүмүүст танил болъё гэж бодоод. Тэгээд яг гэвэл намайг энэ хүмүүс нь мэдэхгүй, энэ зохиолч нь хаа байна гээд ингээд их 2 3 өдөр л тэглээ. Тэгээд бас нэг ингээд нэг олонны өмнө бас гаръя даа гэж бодоод би ч нэг гардаггүй шүү дээ. Тэгээд энд ингээд оролцлоо. Овоо хэдэн ном маань явлаа, бас тэгээд хүмүүс нөгөө ном авч явсаар байгаад мөнгөө дуусчихаад тэгээд дараа нь холбогдож авъя гээд, ялангуяа Мөнхтэнгэрийн хөхилтийг, энэ бол Юан гүрний сүүлчийн жанжин, өнөөгийн Монгол улсын хил, өнөөгийн Монголын төр тамга, одоо хамгийн сүүлчийн одоо Юан гүрний хаан Аюу Ширээ хамгаалж орж ирсэн. Одоо ганцаархнаа урваагүй гэхэд олон мянган урваагүй амьд үлдсэн жанжнаас тэр одоо Хөхтөмөр гэдэг жанжны түүхэнд гүйцэтгэсэн үүргийг гаргасан. Тэгээд Хөхтөмөрийг бол саяхан болтол хятад хүн гэж үздэг байсан. Гэтэл энэ нь монгол хүн юм а гэдэг бүрэн баталгаа нь 2003 оны судалгаагаар бүтэн гарсан. Энэ судалгааг бол хэн Идэр гэдэг түүхч хийсэн. Тэр номыг үзээд өмнө нь би Хулай хааны талбар гэж юу яа гэж бодож хийсэн юм. Яг энэ Юан гүрний мөхлөөр зохиол хийсэн гэж бодож түүхийн материал цуглуулж ирсэн л дээ 30 жилийн өмнөөс. Гэтэл энэ маань яг одоо энэ үед 3 жилийн өмнө энэ нөхцөл маань бүрдэж, яг одоо энэ эх гүрэн ер нь яахаар мөхөдгийг, улс ер нь яахаар мөхөдгийг, тэрний шалтгаан нь юу байдгийг гэдгийг л гаргаж ирсэн ийм зохиол болсон юм аа. Тэгээд ингээд энэ шинэ маань анх удаа номын баярт оролцож байхдаа олонныхоо хүртээл болгож байгаадаа баяртай байна. Яг уу номын нээлт хийсэн л дээ. Өмнө нь бол яг хүмүүст бас тодорхой хэмжээгээр хүрсэн. 100 100 түүчээлэх зууны мэдээ сонин цаасан хэвлэл болон цахим хэлбэрээр уншигч танд хүрч байна. Иргэдээ өмөөрчвчин. Үндэсний өдөр тутмын сонин зууны мэдээ.